Ойрхон хоёр сонгуул боллоо. Улсын их хурлын болон орон нутгийн сонгуул. Иргэд сонгогчдоо ялангуяа Ахмадуудтай уулзж байхад бол хамгийн түрүүнд хэлж байгаа зүйл нь тэтгэврийн дот хэмжээг 500 мянгад хүргээд өгөөч гэдэг саналийг л хамгийн түрүүнд хэлж байгаа. Тэтгэврийн шинжилгээний талаар бид ярьж байгаа. Яг юуг шинжлэх гээд байгаа юм? Юу өөрчлөгдөх юм гэдэг талаар олон нийт ойлголт байхгүй. Бид нар энэ мэдээлэл өгөөгүй байж Улсын хурлын 76 гишүүн нэг хэсэг нь шинжлэгч нөгөө хэсэг нь шинжлэхгүй гэдэг хоёр талд хуваагдсан мэтээр энэ ойлголтоо төрүүлээд өгчлөлт. Яг юу өөрчлөгдөх юм? Тэр талынхаа мэдээллийг олон нийтэд битгий хэл их хурлын гишүүдэд ч өгөөгүй байгаа шүү дээ хараахан. А тэтгэврийн шинжилэл бол хэрэгтэй гэдгийг бүх төвшөндөө ойлгочиход байгаа. Хэмжээний хувьд ч олон жил хөдөлмөрлөөд хүртэж байгаа хэмжээний дамжааны хувьд ч тэр болохгүй байна гэдгийг өөр хэн болгон мэдж байгаа. А тэгвэл энийг бол бас зохиод үзүүл биш л дээ. Ижил төстэй орнуудын туршлага амжилтаа хэрэгдсэн амьдралдаа хөрсөн дээр буусан тийм хуулийн төслүүд тийм туршлагуудыг бид нэр судлах шаарлахтай. Энэ үднээсээ би та бүхэн маань энэ олон улсын туршлагыг хэрхэн яд судалсан юм бэ? Аль орны стандарт руу илүүтэй ойрхон явж байгаа юм бэ? Энэ хуримтлалын тогтолцоо бол өндөр хөгжилтэй. Цалин хөнлөн маш өндөр. Япон, Америк зэрэг орнуудад бол явдгийн билээ. Энэ Япон, Америк зэрэг орнуудын тэтгэврийн тогтолцоог хуучин социалист системийн орнууд хулбарлаад тэтгэврийн тогтолцоогоо эвдээд маш хүнд байдалд ороод хуучин тогтолцоо руу эргэж орсон юм жишээ ч бий. Тийм учраас энэ хуулиар чухам яг юу шийдэх гээд байгаа юм бэ? Энийг нэг ингийн үгээр хэлээд байлаач. Энэ нэг ард иргэдийн хүсэж байгаа тэтгэврийн дот хэмжээг 500 мянган төгрөг болох боломж бий үү нэгдүгээрт. Хоёрдугаард аль улс орны туршлага байгаа юм бэ? Хөрсөн дээр буусан илүүтэй судалгаа хаана байна? Гуравдугаард энийг хэрэгжүүлнэ. Энийг засгийн газрын харьяа яам агентлаг хэрэгжүүлнэ. Үүнийг хэрэгжүүлэх энэ байгууллагууд гишүүний өргөн барьсан хуулийн концепц хэр нийцж байгаа юм? Юун дээрэ зөрчилдөд байгаа юм? Ерөөсөө энэ хөдлөмөр нийгмийн хамгааллын аймаг нийгмийн даатгалын ерөнхий газар энэ концепцийн шинжил гишүүний барьж байгаа өргөн барьсан хуулийн төслийг дэмжиж байгаа мүү гүм үү? Хэрвээ дэмжихгүй байгаа бол юунаас болоод дэмжихгүй байгаа юм бэ гэдэг энэ асуултуудад хариулт аваад дараа нь тодруулга хий. За. 85 дугаар микрофон дээр харуулах уу? Арын зайсаад. За. Саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. Олон давхаргац тогтолцоонд шилжнэ. Хувийн нэмэлт тэтгэврийн тогтолцоог бүрдүүлнэ. Суур тэтгэвэр болгоно. Нэрийн дансаараа байна. 2030 онд хагас хуримтлалын тогтолцоонд шилжиж цаашдаа аймар бүрэн хуримтлалын тогтолцоонд шилжнэ гэдгийг 2015 онд төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогоо батлаад түүнийг мөрдөөд ямч гэсэн одоо бодлогоо үндэ чиглүүлээд явж байгаа. Хувийн тэтгэврийн нэмэлт одоо энэ даатгалын талаар сангийн яам болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Азийн хөгжлийн банкнд захиалга одоо өгөөд төслийн хөрөнгөөр анхны одоо энэ хуулийн үзэл баримтлалыг хуулийн төслөө боловсруулаад гаргасан байгаа. За учрал гишүүний өргөн барьсан байгаа хуулийн үндсэн суурь нь бол манай тэр хуулийн суурь байгаа юм аа. Зөрүүнүүд нь гэх юм бол барагта зөрүү байхгүй. Адил төсөөтэй зүйлийн тоон нь бол одоо 36 зүйл заалттай. Манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны боловсруулсан төсөл дээр 48 зүйл заалттай. Учрал гишүүд нарын өргөн барьсан хуулийн дээр 39 зүйл заалттай. За ингээд яг ижил төстө 36 зүйл заалт байгаа юм аа. Хамгийн том ялгаатай байдал нь шимтгэл хэрхэн тооцож явах вэ буюу сайн дурын үндсэн дээр буюу нэмэлтээр сонголтын бий болгож байгаа тэр зарчмыг яам бол 17 буюу улсынх дээр нэмэлтээр байх нь зүйтэй. Одоо байгаа сан дээр ямар нэгэн ачаалал үүсгэх ёсгүй гэдэг энэн дээр зөрчилдөд байгаа юм. Нэг, хоёрт тухайн одоо тэтгэврийн сангийн үйлдэл ажиллагааг одоо явуулаад эхэлчихсэн байгаа санхүүгийн зохицуулах хорооны журмаар зохицуулагдж байгаа энэ харилцаанд оролцогч байгууллагууд
болон ажилтан үр шимээ хүртэхдээ татварын одоо хөнгөлөлт идэлх хүсэлт гаргасан татварын хөнгөлтийн асуудлыг бас хуулиар зохицуулж өгөх асуудал чухал. Хоёр. За гуравт нь сайн дурын даатгал буюу сайн дураар даатгал төлж байгаа иргэд хувийн тэтгэврийн санд хэрхэн яаж хамрагдах вэ гэдэг асуудалд яамны зүгээс бол заавал улсын сайн дурын даатгалыг төлж байж плюс нэмэлтээр сайн дурын одоо хувийн тэтгэврийн даатгалд хамрагдах боломж нь одоо нээлттэй байх ёстой. Яагаад гэвэл альва одоо эрсдэл үүслээ, альва одоо хуримтлаа тухайлбал тухайн байгууллагатай одоо хилэлцээд урчилж аваад урчлээ гэхэд эргээд л төр засагтай хамтдаг, эргээд төр засаг л одоо энэ ачааг үүрдэг учраас ядаж суур тэтгэр нь улсаас олгогддог байх нөхцөлийг олохын тулд сайн дурын даатгуулагч заавал төрийнхөөрөө одоо дамжиж байж дээдлийн одоо тэр нэмэлт тогтолцоо бүрдэх ёстой маа гэсэн ийм зарчмын одоо зөрүүтэй асуудлууд байгаа юм а. Ер нь бол концепц нь бол яг адилхан нэг концепцээр явж байгаа. Зөвхөн одоо сая миний дурдсан асуудлууд дээр нэгдээд явчих юм бол энэ өөрөө яг адилхан үзэл баримталтай байгаа юм а гэдгийг хэлэх байна. Учирлал гүшүү нэмж хариулъя. За сарын гэрэл сайдын асуултанд хариулъя. За энэ хуулийн төслийг ажлын хэсэг байгуулад бид ажилласан юм а. За өнгөрсөн 2017 онд холбооны бүгд найрамдах Герман улсад бид нар бас тэтгэврийн шинжилтэд холбогдуулаад тухайн үеийн хөдөлмөрийн нийгэм хамгааллын яамныхантай хамт очиж ажиллаж ерөөсөн тэтгэврийн шинжилгээ хэрэгжүүлэх чиглэлээр ажилласан. За тэгээд одоо энэ Азийн хөгжлийн банкны төслийн зөвлөхүүдтэй бол бас яг энэ хуулийн төслүүдтэй танилцсан. Дээрээс нь бол одоо өмнө ажилласан намын бүлгээс чсэн за өргөн барьж байгаа хуулийн төслүүдтэй бол одоо бүгдтэй танилцсан. Олон орны харилцаалтууд хийсэн. За ялангуяа энэ тогтолцооны хувьд манайх пост коммунист 28 орн 90 он шилжилт хийсний дараа шилжилт хийсэн орнуудаас одоо Польш орноос бусад нь бол тэтгэврийн шинжилгээг маш өндөр түвшинд хийж хэрэгжүүлсэн. За Герман улс бол сонгодог жишээ. Дээрээс нь Дани. Одоо ялангуяа энэ хуулийн одоо тэр тандан судалгаан дээр орсон байгаа. Дани улс, Норвеги улсын жишээ. Дээрэс нь бол Latv Litv гэж одоо манайхтай хүн ам ойролцоо энэ улсуудад бол бид нар очиж дуршлах судалж тухайн улсын хуулийн дээр ажилласан. Би өөрөө 2018 оноос 17 оноос хойш бол энэ хуулийг боловсруулах гэж бол бас судалж ажиллаж байгаа гэдгийг бас хэлий. А Польшийн хувьд болохоор ийм юм байлээ. Хувийгаа сангууд руу төрийн ачааллыг бүтээгдсэн. Үүнээс бол буруутсан. Тэгэхээр хамгийн гол зүйл бол бид нэр холимог тогтолцоогоор явахын зүг юм байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ сонголтыг бол хийх нь зүгөө гэж үзэж байгаа. Тэгээ энэ бол одоо бас Галланд улсын жишг холимог тогтолцоогоор. Тэгэхээр нөгөө нийгмийн даатгалын шимтгэлийн 24% 17%-ийг төлж байгаагийн иргэдэд ачаал үүсэхгүй үүднээсээ яг Галланд улсад хийгдэж байгаа шиг тодорхой хувийг нь хувийн тэтгэврийн сангуудаас нь сонголт хийгээд аль бүтээгтүүнд таалагдсандаа цалингийнхаа 4% нь шилжүүлчихдэг. Тэгээ энэ бүтээгтүүн надад таалагдж байна. Энэ одоо надад орон сууцны өршлөгийгээр оруулах юм байна. Энэ надад эрүүл мэндийн үйлчлэгийг санал болгож байна гэдэг байдлаар сонголтоо хийждэг юм байна. Юм гэхээр нөгөө нэг төрийнхөө тэтгэврийн сангаас үндсэн авч байгаа тэтгэвэр аваад дээрэс нь хувийн тэтгэврийн сангаас аваад эхлэхээр хоёр сангаас л одоо авах их үүсвэрл нэмэгдэж байгаагаараа онцлогтой. А дээрэс нь энэ цаашдаа энэ хууль гарсаар юу хийх вэ гэхээр олон тулгуур тогтолцоог бий болгоно. Хувь төр гэж. За тэгээд түрүүн би хэлсэн нөгөө нэрийн данс гэдэг чинь өөрөө хамгийн их аюултай зүйл нь юу юм бэ гэхээр ерөөсөн даатгал суурьтай явснасаа болоод хүн нас урчих юм бол тэр нэрийн данс хаагдчихдаг. Тийм учраас энэ нэрийн данс гэдэг зүйл чинь бүтлгүүдчээд байгаа маа. Нэрийн дансыг хэрвээ иргэн өөрөө миний хуримтлалд энэ дансан дээр ийм төгрөг байна а эндээс ингэж өгөөж бодож гинэ гэдгийг мэдчих юм бол эн өөрөө нөгөө өгөөж нь бодогдоод итгүүлт гарсны дараа өвлөгддөг нөгөө 50% авдаг. Тэгээд ийм иргэцэн боломжууд нь эндээс ингээд нэгдэд эхлэх юм боломж нь харагдчих. Тэгэхээр энэ хуулиар бол бүтэн одоо энэ өвлөгдөх 50%-ийг нь авах. За тэгээд одоо эрүүл мэндийн үйлчилгээ авах. За тэгээд эдгээр зүйл боломжуудыг нь бүгдийг нь нээж өгч байгаа. Ингээд хоёр тулгуурта болчихно. А цаашдын бидний алхам бол энэ баялагийн сангийн хуультай холбогдуулж ажиллах шаардлагатай байгаа. Яг одоо Норвегийн жишгээр баялагийн санг бол өөрөө нөгөө баялагтай эзэн болохын тулд тодорхой нөгөө шимтгэл төлж идэг түүнд нь баялагийн сангийн мөнгө нь эргэлж идэг байдлаар байх юм бол баялагийн сангаараа дамжаад тэтгэврийн сангаараа дамжаад иргэд өөрөө баялагтай эзэн суух ийм нөхцөл болцсон нуудыг нь үүнээс бол бас бүрдүүлж өгье гэж иргэдэд ачаалгүй байх үүднээс ингэж хийж байгаа. А
тэгээ үүний хийхин тулд бол Монгол улс хуваарлтын тогтолцоон суримтлал руу шилжин. Иргэн болгон хэдийн хэмжээний шимтгэлд үлсэн төдий хэмжээгээр хэдэн жилийн дараа би тийм мөнгө авна гэдгийг мэддэг болно. Тэгэхгүй бол өнөөдөр ажиллаж байгаа хүмүүсийн ажлын тэр ажлын хөлсийг нь шууд одоо ахмдууд руу сарын гэрэл гүшүүн тодруулаа нэг минут. За тайлбарууд ойлгогдож байна. Бид хөлбөр нийгмийн хамгааллын яам, за хууль санаачлагч гүшүүн нарын хувь дээр их тохирч хэрэгтэй гэж бодож байгаа. Өнөөдөр бол ажил эрхлэгчид хөлбөрийн хөлсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн хэмжээнд дата төлөх боломж байгаа. Түүнээс илүү төлөе гэхэд бол нөгөө хуримтлалын өөр одоо нөгөө хувийн ийм сан байхгүйгаа учраас бид нар бол нэмэлт ийм шимтгэлийг төлөх юм боломж нь хязгаарлагдсан байдаг. Үүнийг бол ингээд сонголтстой хоёр болгож өгье гэж байгаа юм байна. За үүнийг бол дэмжиж байна нэгдүгээр. А хоёрдугаар тэтгэврийн нэрийн дансны асуудал бол хідүүнээ хууль гараад бидэнд ч одоо нэг юм хөрхөө хууц өгөөд ингээд даваач анцгийн саран гэрэл та одоо ингээд таны тэтгэврийн дансан чинь тэдэн төрөв байна. Та тэдэн жилийн дараа ийм мөнгөтэй болно. Үүгээрээ тэр гадаа дотоод явах байшин сав барих боломж чинь энэ шүү гэдэг ингээд хууль гараад явсан. Харамсалтай нэг юм тал хууц өгөө тэгээ дахиж бол тэр манд хэрэгжээгүй. Тийм учраас бол энэ тэтгэврийн шин за хэлж байгааг нь анхаараа. За